За яг одоо маш гоё баяртай мэдээ та бүхэнд га хаалцах гэж байна. Тэгээ дээрэс нь би өөрөө энэ мэдээг сонсох гэж байна. Тэний үг ихээр би одоо хүүхдийн хүүсийг мэдэх гэж байж байна. Тэгээд нэм болохоор мэдсэн байгаа. Тийм. Мэдсэн өнөөдөр мэдсэн. Тийм өнөөдөр мэдсэн. Би болохоор мдэг байгаа. Тэгээд одоо мэдэх гэж байж байна. Зөө зөө. Эвгүй санагдаад. Эвгүй ч яах вэ? Нэг амар гоё эвгүй хоёрын голд нь ингэж байгаад байгаа юм. Тэгээд аль нь ч исэн гоё. Тийм. Би эхлээд зүгээр тааж өгөх үү? За. Охин баха. Охин уу? Яа тэгэхээр нээрээр баяртай аваад байгаа. Эм чин охин байх магадлал амар өндөр. Хүү ихэл баярлах байх юм. Гэхдээ тийм л дээ. Гэхдээ. За охин гэд би зүгээр таамаглачих гэж юм. Зүгээр ямарсан таамаглачих. Зя. За тэгээд сосхо. Яа бэч бэч. Яа тэгтээ. Ийм мэдээ ийм амархан шууд ингэ сонсомоор байна. Ингэж амархан сонсоод мөрөө. Тий. Чи өшөө яаж намайг зовоо мөрөө. Яаж зорох юм бэ? Бүр өнөдр идэх. Аа. Нгара. Аа, манай хөтөл өнөдр идэх. Оо, ингэж. Гидсэн дотор оо, ингэж зэжчих шиг. Тэгээ би хэлсэн. Миний цус давмгаа байгаа. Ингэж ингэж. Гидсэн дотор амир ингэж мэгцэн тий. Аа, тий. Гиж гарах юм бол. Тэгээ гоё юм дий мэнэ. Ярдэгтэй амар хайпи юм тий. Тэгээ болохоор ч гоё юм байна. За илэх юм уу яа. Яа, өрөө нэтрэх юм. Тэ сонсгоо шүү, сонсгоо да. Одоо наа чи бол өөрчлөгдөхгүй шүү дээ тэр хүснэ. Ань би бүр зөндөө асуусан. Тэгээ би ин асуудах. Яг үзин чээ. Яг одоо ингээд тэгтээ эн чи баттай биш эс тэгсэн чи үгүй шүү дээ энэ баттай гэгээд. Тэснэ би бүр гарахтаа өөрчлөл асуух. Эм чи яг батны хоо гэв. Бат хэлээ тэгсэн шít. За сонсгоо да. За сонсгоо. За сонсгоо. Та. Оо. Наач. Яа тэгтээ. Юу хэлээ нэг. Тэр нь юм ч үрдэхсэн байхгүй. За чи хүүсэнд мэдмээр мэдсэн үү гэсэн чи мдэггүй. За сонсгоо. За сонсгоо гэл. Сонсон чи бүр гоёисэ. Яа, заац. Хойло хүүтэ болсон. Хөөе. Нэр. Гайхалтай. Динара. Хани. Энэ нь хэрэг. Энэ жижиг. Нэг самар удаа самар ингээ заацмаа тийм жижиг юм тэр нь боож байгаа юм гэсэн. Яа орой энэ тийм. Түр арч инэ түрээд. Олимпийн арга төрлөө. Биш олимпийн арга одоо. Удахгүй төрхөн юм. Та байр. Хэрэг хэлсэн шүү дээ. Ихтэй хөлт гарч ирээд дүүнрээ хамгаалнаа гэсэн. Үтгсэн ч одоор явжсэн ч охин билчлээ. Охин байсан ч. Би ч тэгээ бүр яг охин гэж бүр бодчихсон. Хөө энэ од яг миг барьж хэнэлчих. Тэг бол. Харин бүр яг охин гэдгээр сэтгэдэг тийм дотор. Ууса манай төрөл охин гэдгээр сэтгэдэг. Би болохгүй хүү гэжсэн тийм. Хойно анх тэгтээ хүүтэй болох гэжсэн тийм. Тийм. Тэгээд яриадсан ч хүмүүс охин зүгээр охин зүгээр гэдэг. Охинтой бол болох байх гээл бодоод гэсэн чинь яг хүү болчих. Тэгээд манай тэр нь л 50-50 гэсэн л таавар. Манай гэсэн охинтой алдсан тэгснээ ингээд яг адилхан охин гараад ичихс гоё юм байл гэхэл амар бодвол. Бүр итгээд үнэмшдэг гэжсэн чинь. Өөр бүр итгэж чадахгүй ч сонсчих. Тэгээд бүр ингээ харуулаа. Энэ юм гэдэгт юм нэр харснасаа бүр ингээ харахгүй юм даа. Хараа. Яг ингээ нэрийн хараа. Ингээ яг тэр сумаар заасан маань бож байгаа юм уу? Тий, сумаар заасан нэг бондгор юм аа сте. Яа. Тэг юм чи дэлгэцээр харуулдаг. Тэг ингээ нилийн харагдсан баггүй. Тэг би яг ах сонсч байл юм чис.
Гэтэ энэ чинь өөрчлөгдөж байна шүү дээ. Тэгсэн чинь одоо өөрчлөгдөхгүй шүү дээ. Тэсэг. Тэгвэр 3 удаа асуунаа. Тэт гоё наа. Над бүр сонсчод охин гэж бодчихсэн нэг энэ төд толцсон чи. Яр хөрхэн санагдав. Гэвтэр бас хүүсийн анханасаа ерөөсөө нэг амар таахгүйсэн тий. Тийм. Уйлаа. Тэрхийг таагаад хүлээцсэн үсчих юм бол яг ингээд юу яах вэ? Нөө хүүсн бит хоёрыгос зөрчхөр айгу шокнд орох байх гэхдээ тэр ерөөсөө хүүсний тал дээр бол нэг тийм хүлээлт тавиагүй. Тэгээ өөртөө ч гэсэн нэг таах гэж оролдог тий. Тийм. Тэгэл гэтээ хаа охин гэж бодчихсэн ч гэсэн яг алин ч гэсэн яах вэ гэл өөсөө манайд нэг тарис асан шүү дээ. Тэр нь охин толно гэж нүүт толно гэж чинь гэл. Яг охин байх ч байж магадгүй байх гэж чинь гэтээ алин ч гэсэн хамаагүй гэл. Гэлс тэгэл. Хүтэл. Яа одоо бүр яг билээ хүрчихнэ. Бүрний өөс ингэж ингэсэн зэрэг. Тэгч миний бүр хааж энэ төрөцөхгүй бүр. Энэ ингэж ингэсэн бүр яг нэг бэлгийн сахилга. Төмнө ингээ хоёр бэлгийтэй боллоо. Яг юу гэж бодож байна. Гай шти хөрх шти хоёроо бэлгийтэй болчихно гэж. Одоо энэ дэр хүүс бичгдсэн байна арай. Үгүй энэ бичгдэг. Зүгээр л хайрт нь хэлсэн. А тийм надаас нөхөхгүй шүү. Би ганцаас гарч гаад гэж байгаа харах харах хүсгүй лээс л та. Яа, нэг юм юм хэлж чадахгүй нэг хэсэг юм болчтой. Харин тий. Тэгээ дотор ингээд амар их бодогддог юм биэл. Тэгээ би яг анх яачихсан. Ойлж байгаа хэдэн сартад нэг сартад зүйлчтэй ха тарвалцсан. Тэгээд гэж яг тийг нэг юм хий нэг цэгл нэг юм бүрэл юм л харуулад өгсөн байхгүй юу. Гэсэн чи өнөөдөр тэрнээс ширээс харуулах гэж өнөөдөр харсан чи бүр ингээд бүр нуруу мурууных нь яс хөл гар мар тарих тарих мэр ингээд нүднийх нь ингээд хөнтий мөндий болор молор нь ингээд хүртэл харагдав. Тэ нэг гараа ингээд сарваацсан. Тэ сарвуун хүртэл ингээд харагдчих харагдав. Тэ тав уруу тавьсан гэх юм. Тэ яаж ийсэн бэ ингээд юм чарлахгүй. Хэрэгтэй нэг нь боож байгаа юм нэ. Тэгтэр юу стей вирус авсаар л байгаа гэсэн тий. Тий. Юу бүх юм хийв юм бэ гэдгэсэн. Жаада бүтрээ. Бас тийх реакшн гарах уу? Тий. Хөлий хизээ бүгд зөвлөх үү? Арам. Юу яасан? Тэгтэр одоо ямар ч яасан гэдэг. Одоо миний гитснэх том бүр гой томроод ирэх юм л харуулъя. Аа. Гэж гой нөө гендер ревил хийж баталдаг. Тэгээд оо энэ ч тийм ямар тархан цаастай юм гэж. Камер нь ортол бүтэлцэн. Тэгэхээр тэгээд яваашаас нөгөө хэдтэй бас айгүй гоё сонирхолтой маяг ирлээд. Тэгээд тэр хэдийн реакшн харагдж бодож байгаа. Тийм. За одоо тэгэхээр нөгөө хэдийн реакшн бид нар харцгаая. Тийм. Одоо тэгэхээр ингэ. Хүү гэж бодож байгаа хүмүүсүүд нь за энэ тал та. Хүү. Нааш сонч хүү. Охин гэж бодож байгаа хүмүүсүүд нь энэ тал. Хүн нэг шиг сонч. Хүн нэг шиг. Бидний дээд талаас асуулт бичээд өгч. Хүү нэмэг яач юу? Хүү цаашаа байна. Хүү нэг. Хүү нэг шиг. Одоо тэгэхгүй. Одоо тэгэхгүй. Хүү юу? Охин нөө. За яг кенер тасалж байгаа юм байна те. Хоёр яг болохгүй. За за охин дээр бол ингээд энэ таван хүн байна. За за охин дээр байна. За охин дээр 6 басна уу? Энэ 7. 8 юм. 7 8. Хүү дээр ийм олон хитүүлээ юм би. Мэдхгүй. Манайха 2 3 4 5 6 7 8 10. 10лаа юм байна те. Тэснэ. Сайн саяараа. Хүү дээр ши охин дээр 7 гэсэн үү? Эцсийн шийдвэр гаргачих уу? За нэг эцсийн шийдвэр гаргачих. Оо юу. Бодгоор авсан. Хүн рүү орсон. Тэр чи юу вэ? За 5 уу? За барууд шиг. Хоёр тал руугаа чирэмслэх байгаа энэ нэг үү? 6. За
Ягаад хүү гэж бодож байгаа вэ өөрөө? За би бэлгээд итгэж байгаа. За надад итгэж байгаа байна уу? За амдрал. Би зөв манай хөх дохин болохоор хүү байгаасаа гэж хүсэж байна. За бас тийм тийм асан байна. За би бас ихний хүүх юм чи юу хүү байгаасаа л гэж бодож ин да. А байгаасаа гэж утгатай шууд хөө юм тийм. Байгаасаа гэж охин руу явахгүй л тийм. Юу лээ лэлэн ч явах вэ? Гэхдээ би хүү л юм шиг санагдаад байна. Аура. Юу нэг аль талын ч гэсэн явах тийм. Зүгээр л бод. Тийм. Тэгвэл юу нэг цаанаас хүү юм шиг санагдаад байгаа. Зүн сөхөө. За билгий. Би угаасаа шүлттэй л хайртай шүү дээ. Тэгэл бодоо. Зүгээр л хүү угаасаа гэж бод. Шарыгаар шаралсаа. Булга улааныг аж урууч. Наа охин гэж бодож исэн чи яар өнөөдөр номогийн зургийг харсан чинь зүгээр нөгөө нэг жоохон ингэж жирэмсэлвэл хүү ингэж жирэмсэл охин охин гэж эмээ өгөө нэр яадаг шүү дээ. Тэрийг нь бодоол би шавч. Тэг их нэг ямар байсан. За. Өөр найз хүн тоо бооцоо тавиад гэсэн чинь маа найз охин гэ би хүү гэд төрүүлж. Төрүүлж байгаа гинэ. Би төрүүлж байгаа те. Төрүүлж. Эсвэл зүгээр төрчих юм байна уу? Тэгэхээр амар илтэн шүү. Бэлгээгийн эр бэлгээ гэсэн амар их баха. За за эрчүүдийн оо тал юм хөөла. За октоудын тал. За би бол зүгээр. Яг октод амар дуртай аа. Тэгээд зүгээр. Тэг би октод амар дуртай. Тэгээд зөвхөн зөвхөн гэж дэжтэй. Би тийм нэг шонсч байгаа. Надад болохоор хажууч шээ урагшаага ингэж байж санагдсаа. А ууршаа. Санкц гэж угаасаа ингээл байгаа юм л та. Аа тийм. За ана. Зүгээр мэдрэмжтэй л дээ. Мэдрэмжтэй л. За мэдрэмж. За яка. Зүүдэлсэн юм чи шиг үнийх зүүдэлдэг дээ. Би зүүдэлсэн гэж хэлж байсан тоо ус. А зүүдэлсэн үү? Яга өлгийтэй яга өлгийтэй хөхтэйсэн. За яка зүүдэлсэн мал бат бат. Аа. Хойко зүйлсэн мал бат бат. Хойко зүйлсэн бол бат. Зэба. Охин. Охин. Би бол мэдж байгаа. Энэ чи мэдчихэж байгаа хүмүүстэй боцоо тавиадсан юм. Хүхэн боцтой. Амар гам. Би бэлгээтэй л байсан. Бас хомхох гээд байгаа юм аа. За бит хоёр бол мэдчихэж байгаа тий. За за. Тэгээ. Таас яах юм аахгүй. Шууд. Юу зүйтсэн марцгийн дээр. О хин бэ? Бид нэг хоёр бичлэг хийгээд охин охин гэж хэлжсэн. Юу гэсэн чинь? Яагаад зүйтэлж исэн юм аа? Номоо нөгөө манай хүүхд охин охин гэж хэлж. Юу? Дээш үгүй. Би ер нь охин руу орлоо. Гэтэ яагаад? Яагаад? Би зүйтэлсэн юм аа. Бичлэг хийсэн. Зүйтэн дотор шин. Тий. Яг гендер ивэл хэлжсэн чинь номоо манай хүүхд охин гэж тэгж зүйтэлж байгаа. Хатлаа зү зүйлч. Тэгвэл би хүүдэр суучихъя за. Тэгвэл. За би нөө нэг хүү гэсэн шалтгаан нь болохоор зүйтэлсэн юм шүү. Зүйтлээгүй. Ингээд том болоо өсөн гутн те бас хүмүүжүүлэхэд бас те. Чи бас эрэгтэй хүний хувьд бас ингээд нэмэр эмэгтэй хүн болох юм бол бас ингээд жоохон дутагдталтай тал байгаад байгаа. Аа. Гүштэй угаасаа хүн байвал гомд нь штэ. Гомд нь штэ. Наадаж үзэж. Гүй, зүгээр яг миний хувьд бодлоо. Чи хүмүүжлэхэд нь туслах юм уу? Аа, туслах штэ. Энэ угаасаа хүчтэй хүн нэмэр орох. Аа. Хүү байвал залчих өгнөл гэдэг. Би бас охин гэдэг байгаа бас нэг шалтгаан ингээд байгаа юм. Энэ хоёр дээр ингээд хүүсийн хийлэл за охин бохоо охин тэй гэдэг нь энэ хоёр өөр хүмүүсээс хүүтэйгэн гот ингээд ямар ч царины өрөл гарахгүй гэж ингээд тэгээ охин тэйгэн гот жоохон нэг анзаран гот ингээд жоохон тэгээд байгаа шиг санагдацсан. Охин тэйгэн гот цаа ингээд нүд мэд нь өөрчлөж чинь ингээд би энэ охин руу гарах. Оо юм булгаа бүр арай олон шаравч байна. Энэ мэдээ нэг юм хэмдэл нэг юм байна шүү дээ. Аа. Би бисквит гэдэг юм. Асах. Дэмбэ. Тамхилах гэдэг юм. Охин уу? Аа. За тэр. Гэвч яаврсан гиндүүд асуучихсан. Хойдгийн нүрэ тийм хоёр шаарсан. Хойдгийн шаарсан. Энэ нь болохоор Girl and Boy гэсэн. Тэгээ энэ дотор нь болохоор
Яг өнгөн байгаа. Тэгээ энийг хаглаад өнгөн гарч ирнэ. За байж гараа хөөе. Жохон яач бат энэ охин гээд байгаа хүмүүстэй нэг жохон яач бат юм уу? Заргалтай байна. Заргал. А тэгтээ бас мөрөцч мөрөц. Хөөе, шийтгэл юм уу эсвэл мөрөцч юм байна. Тэг мөрөц мөрөц. Тэгж болно ш. Заавал ямар гоё шийтгэл мэдээлэл гоё санаа юм хүмүүс бичиж бичиж өгдөн уншиж байгаа. Тинчээс нь хамгийн гоё дараагийн бичлэг юм хэлэх нь. Тэр нь гоё. Бас тийм. Гол тэгэл гоё шинэ зүйл бол хоолоо. Өчигөр нөхөн зоовах юм байна. Нөө нэг. За комментээс хаалцаад хамгийн гол лайктай шидэглийн сонгоо. За тэг юм уу? Тэг юм уу? А тэгэхээр бас аимшиг шидэглээ. Тийм шидэглээ. Тэгээ хэдлэн харж байгааг гоё планслаа шүү дээ. Тэг. За тэг идэх за. За юу чи шидэглээ дээр хүмүүсийн саналаар уу? Тийм хүмүүсийн саналаар. Тэг хамгийн гол лайк авсан дээр нь. Хүү гэжсэн дээр шийтгэж байгаа юм даа. За тийм. За ингэрэ дуулъя. Ер нь дуулах чиг хаал авч үргэлж хийх юм шүү. За за. Baby Shark дуулъя. За за тийм. Бүнд хожигдсноод Baby Shark дуулъя. За. Кофериг тачи. За хожигдсон хожигдсон гинэ. За юм муу хоол авчлаа. Зүгээр мөригээ алдсан нь. Одоо дуулаад тэгээд бас хамгийн олон лайк авсан комментийн Шитгэлийг багаар хийх юм тий. Манай багт дууч. За за тэгвэл хааллах уу? Огт үл яваад амир. За хааллах. За хааллах уу? Тинч хааллах. Заахан шалан дээр очиж хэлчихвэл хийсэн дээр. Нэг анаа юм хэлээ гинэ. Анаа. Би нөө ягаад охин гэж үзсэн хэлэх мартчихжээ. Санахгүй юм. Билгээхтэй амир ачлах харагддсан юм. Зурган дээр. Аа тэгж. Охин аваа гад үрэ. Тэгэж одоо л охин гэж бодсон. Аюу. Гой хааллаа. Харин мартчихжээ. Би бүр Би гол нь өөр аавтаа бүр яг копи пейст юм шиг ятлах байх. Тэгэд ер нь бол яг нэг огтуч аавга амир дүрэдэг. Тэгээл манах нас бол Баг ял бүр яг ичсэн. Тий, а эрэгтэй хүүхдүүд болохоор яг ээж гэж авах дүр. Би бас ич. Аа тэгш. Тэ хойло өөртөө мэдээг байсан бол. Яа юм бэ? Ант дараа нь мэдээ шүү. За. Биш яг юу гэсэн чинь. За. Гараа. За тос. Яг эрэгтэй. Найн. Долоо. Зураа. шал өөр ихгүй. За манайх энэ дотор юм байна. Хотлол. Ихээс яг комбек хийчихсэн шүү дээ. Би тэтэр яг чимэг болчих. Үнэхээр яга ингэ хосороо байна. Да мэдсэн угаасаа энийг бол ахаасаа. Энд ихтэй буруу юм хийцэн бахи. Оо я тэр гэлцүүлээ байгаа тийм. За тэр байгаа юм шиг. За баяр үе баяр. За баяртай. Та муу дүрнэ. Бид нар дуугаад байна шүү. Оо тийш тийм нэ тэ. Ого беби шарт дуу. Беби шарт дуу. Беби шарт дуу. Дуулаач аа. Ийм байлоо. Беби шарт дуу. Беби шарт дуу. Daddy shark doo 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 Daddy shark doo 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 Daddy shark doo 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 Daddy shark Grandma shark doo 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 Grandma shark doo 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 Grandma shark doo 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 Grandma shark Yo Grandma shark doo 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 shark doo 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 Grandma shark Энэ ингэнгүүт ямар ядарган тоо юм бэ? Юу нэ? Нэ. За за ингээд авангүй юм. Хөөдөш. Ирээдээр. За за. За за ингээд бид хоёр ямар ч хэсэг эрэгтэй хөвгттэй боллоо. Тэгээд гендер хэрэгэл маань. Ингээд бид хоёр бүүтэй боллоо гэд хэлээч. Хүүтэй боллоо. Аа. Гэвчтэй. Тэгээд эрэгтэй хөвгт шүү дээ. Тийм л тийм. Хүүтэй боллоо бид хоёр. Тэгээд
Сэтгэл санаа сайхан байна. Найзуудтай дуулглаа. Энэ бичлэгтээ бүр өмнө хийчихсэн тий. Тий. Яг хамгийн анхны хойлоо тарих нь хилдэг биш тий. Нэ би яхад үзүүлчихэд мэддэг. Нилээ. За дуулаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Nemo. Happy birthday to you. Эх юуш оролч бүгд. Гэж оролч ачаа. За, эхтэй хөгд эвгүй доотооч гарах байх. Ер нь бол тихэл баг л гэж. Одоогийн хөгд амар тоглох шүү. Шууд төрөл юм. Зайр амжтай байна. 10 хүрлээ гоё. Шууд төрөл юм байна. Оо яа. Trying to keep it on the low. Зогслоо дараа. За энэ бол ингээд бичлэгийн зориулсан бас нэг булгагийн санаа ёо. Санаа. Тэгээ маргааш авах бичлэг учраас. Тэгээд тэгээ булгаа сая санааг нь гаргасан байгаа. Энэ булгаа бол тэгээ санаачлтын л та. Гэтэ арай 12 болог байна тий. Арай төрсөд нь болог байгаа. Цагийн дараа болж эхэлнэ. Тэгээд цагийн дараа бас тэг бөөм бөөнөр суглаж байгаа юм чи бас гоё байх хаа тий. Тэгээ би энэ жил болохоор нэмэд бэлгийн нэртлэн хилцсэн байгаа. Тэ. Гэтэ өнөөдөр өгч амжихгүй. Гэтэ одохгүй өгдөнө, тэ? Аа. Нэттэй. Нэттэй нөө. Яа. За, тэгэд манай юу шүү? Нөө нэг бичлэг эн чинь нөөг нөгөө байга юм шиг л байгаад байгаа юм шиг. Юу ярьж байна? Нөгөө байгаад байгаа юм шиг л үрэн чинь байгаа л гэдэг. Бага бүрэлдэхүүнээр баг орчихжээ. Өнөөдөр номигийн төрсө өдр болох гээд өнөөдөр гээ нмарааш одоо ингээ 12 өнгө болох юм. Тэгээд одоо 11 цаг болж байна. Тэгээд манай хэд ирсэн зодлорцсон юм байж байна. Тэгээд 12 бас энэ бидний шоу парти эхэлнэ. Мэдхгүй шоу утх юм уу парти утх юм уу үзэрдэх юм уу хинч мэдхгүй шүү дээ. Заац тэгээд ямар ч байсан манай найзуудаас аюугаа хүлээж авсан те. Бүтээрийн гендерийг үлээ. Тэгээд но хожигдсан 5 хүн байгаа шүү дээ. Тий. Тэр хэдэн шийтгэлэн тэгээд ярьж шийтгэл гэж бодоод шүү дээ. Гой комент орж ирэх юм бол. Тий. Тэр чинь лайк гараа илүү тий. Тий, нөгөө хүмүүс бас уншаад хамгийн бас таалагдсан дээр лайк дараа. Гой планстай л шийтгэл байх байлгүй дээ. Олон лайк дарагдах юм. Тий. Муухай шийтгэл бас битээ өөрөө. Ягаад тэгэхэр хүүхдийн хүүснээс олж бас тэр хүмүүсүүд тийм амар хохромоор гээ. Зия тэгээд бутаар нөгөө нэг хамгийн анх хэдэн сар тахтай хүүхдийнхээ үсийг мэдлээлээ. 3 сар тахтай хаа. Тий. Тэгээ би яг мэдсэн өдрөө бэлгээд хэлсэн баггүй мэдсэн өдрөхөө орон. Тэгээд тэрнээс хойшо бүр юу ч үдэггүй байж агаад яг сайхын бичлэг эдэлж чадахтай ингээд үдсэн чи амар гоёс. Тийм тий. Нэлээд хурцан өнгөрсний дараа үдсэж байгаа шүү дээ эдэлж чадахтай. Тий. Тэгээд үдсэн чи амар гоёсаа. Тэгээд хойлоо тэгээд би та бодсон баггүй. Тэснээ дараа нөгөө бөөндөө нөгөө шар хаглаад мэдсэн ш тэгж чадахтаас бодоод за уул нь ингээ өөртөө мэдээг байжаад бас мэдсэн болгоо явах та гэж бодож исэн аа. Гэтэл нан өөртөө бас мэдсэн гоё сан тийм бодож исэн мөртлөө яг тэр ихний бичлэгийг үзсэн чинь тэгж мэдсэн нь бас аим гоёисэн. Тий. Гэтэл ойлаа хэрвээ нэ. Тэгэл дараа нь угаасаа хэдэн жилийн дараа ч дахиад хөөгдтэй болж юм уу л нь шүү дээ. Тэгвэл тэр үедээ яг зөвөр гоё шараар тий шараар мэдэл гоё юм да гэж боцоо. Тэгэхээр ихний хөхтэй үсийг бас олоолаа юм би бас ганцаараа мэдэл гоё л да надаа. За тэгээ гүцээ. Тэгээд манай хүү бол бүр билгээт өнөхөр адилхан. Зөвхөн харуулчих. Харуулли тий. Бичлэгнийхээ төсөлд нь харуулчих юм шиг. За төсөлд нь харуул. Төсөлд нь гоё. Одоо намайг сайн хараад аваар үгүй. Тий. Манай хөхтэй дарнаас хараа. Амар адилхан би бүр яхаар ингэ тарчаад. Тий. Яг тэр өдөр ингэ
бас ингээ битөр яхад үзүүлэх болгоо нэг манай өхт нүрэ дарцсан байж байгаа байхгүй. Тэгээ ингээ харах гэхээр царайнь харагддаг. Тэгээ сүүлийн яхад очиод харуулхад бас яалч яахгүй ингээ тагилцсан байсан гараараа. Тэсн чи манай энэ шууд ингээл дээрэс нь ингээл хөдөлгөнөөс чи ингээ гараад чи царайд. Арай. Тэнгүүд ингээ газ дараа тий. Тэгээл царайг нь орч харсан. Тэгээл надаа амар жоохон ингээл сэтгэл дондор би ингээл дахиад царайг нээсэн харддаг юм дөө гэж бодож исэн чи нэг юм чишээг тэр юм мэдсэн юм уу яасын гитсэн дээр өнгөцөг юм аа бүр ингээд сараачаад хөдөлгөөд тэгж байгаа гарын ахвал чи ингээд гараа авцсан тэгэл тэгэл харсан чи бүр царин амар тат гарч ирэлээ зүтээ зүтээ гэж юм чи яа баа үзчихсэн юм шиг нөхөд баярлцсан тэгэл амар бүгдийн царайг харддаг бүгд баярлаа зөөд Тэгээд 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 нөгөө хамгийн анх ихний яриан дээр тэгж байсан бит хоёр ингээд яг цэг багт нь үзүүлээд тэгээд дараа нь ингээд яг хүйсийн мэдлэгтэй яг үзүүлсэн тэгэхэд тэгэхэд бүр ингээд нуруу мурууных нь ингээд үе нурууных нь үе ингээд сарва марва ингээд амарлаг харагдцсан бүхэл бүтэн ингээд бүрэг ингээ хүн болцсон ингээ гидсэн дотор байсан байхгүй тэрийг би бүр харчаал ингээл амар гой санагдав нэг итгэмээргүй санагдд тийм үлээ. Тэгээ яг хамгийн хүүхдтэйхээ хүснэг хүүхдтэйхээ зүрхний цохилтыг сонсоод аа тэр ингээ дотор сэрнүүлдэг л тий. Би бол ингээ шууд нэг нүлмс хоёр нүднээс нэг нэг нүлмс гарсан. Аа яг нэг нэг лөө. Тэгээ нэг нэг нүлмс гарсан. Тэгээ тэрнээс хаашаа ерөөсө үзүүлэхгүй яж байгаа л яг ингээ гарсан ч бүр аймаг гойсон. Хоёул адилхан бодлогоос ч биш тэрэ. Тий. Поло. Тийм болч тийм ээ л. Тэгэл ер нь хүүхдтэйгээ холбоотой ингээл бүх юм үзэнгүүт бодож мутан дүүлчих гээд. Тий, өстой нүлмс ярих юм болно гэдэг чинь тэгнэсээ болд юм лээ. Тийм. Тэгэл одоо ингээл гараад ирэхээр тэгэл ээжийн хайр. Оо. Тэгэл ээжийн санаа үрд. Оо, ээжийн санаа үрд. Үрийн санаа баар. Таа тийм биш нөө тийчлээ. Үс тэгдэг үстэй. Миний гэдэг. Цаа. Тэг юм бол аавда алгадуулна. Оо, ядрах үстэй. Яа, шууд тийм ярина. Амар амар юм ярина. Бодлоо. Би тийм алгадчих чаддаг аа болохгүй хөө. За тэгээд тарын имчилгээрээ болцъё. Тэгээд яг одоо манай хүүхдийн царайтай танилццгаая.